энэ Улаанбаатар төмөр замын бид нарыг одоо зээл аваад, засгийн газрын зээл аваад, техник тоног төхөөрөмжийн шинжилгээ асуудлыг шийдэж гэж өмнө нь нэлээд шахажсэн юм аа. Бид нар Улаанбаатар төмөр зам гэдэг компанийг бол аль болохоор өөрснөө санхүүгийн хувь сахилга баттай байгаад зээл аваад ингээд явдаг, тэгээ ингээд ашигтай орлоготой ажилтдаг юм байгаас яж үсэт байгаа. Тэг яг одоо төр засгаас үүрэг даалгавар өгөө та бүхэн ингэж ажил аль болохоор үн тарифа бага байлга гэдгийг бас ойлгоч байна. Нөгөө талаараа бас энэ зарлага бууруулах дээр та бүхэн маань өнгөрсөн хугацаанд ер нь бас юу хийсэн юм бэ? Нэг л амар том бүтцтэй ийм байгууллага болоод байна гэдэг нэгдүгürt. За хоёрдугаарт эрээс нэмээд энэ үндэ төрчин тээвэрлж байгаа онод нь уул урхаан бүтээгдэхүүнүүд энэ төргээ зөндөөх байгаа болохоор энэ нэг талаас шууд бас татаас болчтой. Бид нэр яхаараа татвар төлөгч бидний баг мөнгөөр зээл аваад уул урхаан компани бараа бүтээгдэхүүнийг хөнгөлттэй үнээр бид нар тээвэрлэхээр дэмжлэг үзүүлээ явж идэх юм бэ. За дээрэс нь энэ дээр тээвэрлэлт хийж байгаа компаниуд нь дандаа янз янзын шугамар тээвэрлэх хийх эрхээ олж авдаг гэдэг. Тэгэхээр бид нар нэг улс төрийн ч байдаг юм уу лоббитой хэсэг бүлэг хүмүүсүүдийн бараа бүтээгдэхүүнийг тээвэрлэхтэр нөгөө бодлороо улсын төсвөөс байдаг юм уу татаастайгаар ингээд хийгээд байна гэдэг ийм асуудал үүсэт аа. Үнийг хэлгээд яг иргэд бидний эм тарай нэг шаардлагатай хүнс бараа бүтээгдэхүүн нөгөө төмөр замаар яг орж ирж гэнэ үгүй юу гэдэг бол бас асуудалтай хэвээр байгаа шүү. Тэгэхээр энүүнийг та бүхэн маань ер нь өнгөрсөн хугацаанд энэ өнгөрсөн 5 жилийн хугацаанд гэх юм Улаанбаатар төмөр зам энэ зардал мөнгөө бууруулах мурлах тал дээр ер нь бас жоохон ажиллаж болоог юм уу? Ер нь бол Улаанбаатар төмөр зам бол бүгд мэднэ. Хоёр улсын хамтарсан Монгол улсын одоо хамгийн олон ажил олгогч тийм 16 мянган хүн ажилладаг. Одоо социализмын үеэсээс тогтвортой тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа. Ийм одоо хамгийн том ажил олгогч байгууллага. За энэ утгаараа монополь одоо онцгой бүрэн эрхтэй гэдэг юм уу, давуу эрхтэй гэдэг юм уу, ийм байгууллага гэдэг утгаараа вант улс хитрхи хаалттай ийм явж ирсэн. Улаанбаатар нэг төмөр замын вант улс гэж ярьдаг байсан шүү дээ, бүгд мэдчих. Бүхэл одоо сургууль цэцэрлэг эмнэлэг одоо юу гэдгийг соёлын төв тэгэл дагалдах бүхэл юмудаа бүгдийг аваад явдаг. Ерөөсөө Монгол улсын төрөөс засгийн газраас Монгол улсын одоо нутаг дэвсгэрт явж байгаа бизнесээс үл хамааралтай бүгдийг өөрсдөө бодлогоор зохицуулдаг ийм л байгууллага байсан. За сүүлийн жилүүдэд олон төмөр зам, олон суур үүс, олон тээвэрлэгч гарч ирсэнтэй холбоотойгоор энэ байгууллага манаас хэтэрхий монопол а бусдтай одоо шахалт дарамт үзүүлэх ийм одоо асуудлууд бас үүсэж байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор энэ төмөр замын тухай хуулийг өөрчлөё. Шинжилж найруулъя. Энэ төмөр замыг либерал болгоё. Зах зээлийн харилцаанд шилжүүлъя. Өрсөлдөөн бий болгоё. Хин нэгний давмгай байдалтай байх болио гэдэг агуулгаар энэ хуулийн шилжсэнээр бол орж ирсэн. 2020 онд өргөн баригдсан. 2 жил гаруй эдийн засгийн байнгын оронд манай Ж Батэр гэдэг шиг ахлаад ажилласан. А ингээд нэлээд олон санал гараад энэ олон саналаар санал хураах юм болс нэлээд ажиллах юм байна гэд татаж аваад энэ саналуудыг суулгаар олж ирж байгаа. За ингээдтэй урд нь байсан хуулинд орж нийгмийн баталгааны асуудал. А төмөр зам өөрөө бас онцлогтой байгууллага. Ер нь бол иргэний эсгийн салбар төмөр зам хоёул үнэхээр одоо онцлогтой бүгд мэднэ. Тэнд нэг л аюулгүй ажиллагаа зөрчигдөх юм бол нэг л хувь хүн хариуцлага алдах юм бол тэнд олон хүний амь нас, эрүүл мэнд одоо юугаас нөхөж төлшгүй одоо маш том одоо эд хөрөнгийн хохирол учрч байгаа гэдэг. Ийм онцлогтой байгууллага учраас энд бас илүү онцгой бас дэглэм нөхс шаарддаг. Одоо төрийн захааны албаа гэж, төрийн үйлчлэгээний албаа гэж, төрийн тусгай албаа гэж бид нар ч бас нэг яг төрд ажиллаж байгаа албаа гэснээр бас ангилж онцлогоос нь ажил үүргийн чиг өрөөс онцлж ангилдаг шүү дээ. Түүнтэй адилхан энэ бизнес их эхэлж байгаа төрийн болон хувийн өмчтэй аж ахуйн нэг дундаас энэ үйлчлэгчнүүд бизнесийн одоо тийм үү харилцааны дундаас энэ төмөр зам болс онцгой ачлагдталтай юм аа. Энд ажиллаж байгаа хүмүүс нь халуун талж байдаг, хүүтэнд хөрчөөдөг, өдөр тутам хийж байгаа ажил нь тийм үү аюулгүй ажиллагаа. Ард иргэдэд амь нас, эрүүл мэндийн холбоотой асуудал явагдаж байгаа учраас энэ чиглэлээр одоо бас юм нийгмийн асуудлыг санхгасан энэ салбарт үйл ажиллагааг тогтвортой явуулах үүднээс тэр нийгмийн баталгааны асуудал, тэр хувцс формын асуудал, мөн одоо бас тэр тэтгэвртэй гарах урамшууллын асуудал бас орж ирсэн байгаа гэдгийг бас хэлээ. Энийг бас зөв ойлгосоо гэдгийг бас болгон төвөө гүшүүнээс бас хүсье. За зардал бууруулах тал дээр бас тийм байгаа. Олон улсын одоо бид нар сая юутай Улаанбаатар төмөр зөндө шалгалт оруулсан. Оролцоод ажиллаж байна. Яагаад 16 мянга? Энэ одоо тийм 30 сая тонн ачааг тээвэрлэхэд 1100 км төмөр зам дээр 30 сая тонн ачаа тээвэрлэхэд 16 мянга хүн ажиллах шаардлагатай мөн шаардлагагүй мөн? Одоо тийм бол төмөр ёроо голын төмөр зам хоёр хэвшин төмөр зам байж чинь хэдэн хүн ажиллаж байна? Монголын төмөр зам хэдэн км төмөр замд ачаагаараа тээвэрлэх хүлээ. А тэнд хэдэн хүн ажиллаж байна? Олон улсын жишг ямар байд юм бэ? Үүнийг одоо харьцуулж нэлээд томхон судалгаа хийж байж бас Улаанбаатар төмөр замын бүтцийн өөрчлөлтийн асуулыг ярина. Бид бас Улаанбаатар төмөр замд би сайд болж очиад ихний одоо үүрэг бол зардлаа буурал, орлогоо нэмэгдүүл. Зардал чинь хэтэрхий нөсөр байна.
энэ зардлаа бууруулах тал дээр тодорхой ажлууд хийж хэрэгжүүл орлого нэмэгдүүлэх асуудлыг оруулж ирэх гэсэн үүрэг гсэн. А энэ үүрэг бол тодорхой хэмжээд одоо хэрэгжиж байгаа найдаж байгаа. А дээрэс нь зам төр хөгжлийн яамнаас тодорхой шалгалт оруулсан. Энэ чиглэл рүү бас илүү тулж одоо илүү нухацтай ажиллах гэсэн бас чиглэл өгсөн баг. Улаанбаатар төмөр зам монополь учраас Улаанбаатар төмөр замын үнийг тогтоох, тээврийн тарифыг тогтоох асуудал дээр шударга өстө хэрэгжүүлэх нөлөө газар за засгийн газраас тодорхой бодлого барьж тэгж ажиллаж ирсэн юм билээ. Тэгэд энэ барьж исэн бодлого нь юу гэхээр эсвэл төмөр зам дээр одоо гол ата ачаабараа тээвэрлэж чинь хүнсний бүтээгдэхүүн одоо хятадаас одоо төмс хүнсний ногоноос ахуулаад тэгэл 9 сагаар цагаан будаа гэдэг юм уу. Энэ гол ачаа одоо төмөр замаар тээвэрлэгдэж байна. Тийм болохоор төмөр замын хүнсний бүтээгдэхүүн инфляци өсөхгүй бол төмөр замын тарифыг байгаах хэвээр. Нефт бүтээгдэхүүн бүгд одоо ихэнх нь 90% үндсэндээ бол төмөр замаар орчиж байгаа. Төмөр замаар төмөр замын тариф нэмчих юм бол дагаад нефт бүтээгдэхүүн өсчихнэ. А тийм учраас төмөр замын тариф байгаа хэвээр. Энэ цахилгаан станцууд одоо Монгол улсын одоо эрчим хүчтэй үйлдвэрлэж байгаа. Энэ цахилгаан станцууд нүүрсийг Улаанбаатар төмөр замаар ганцхан тээвэрлэж өгдөг. Улаанбаатар төмөр замаар тээвэрлэж байгаа учраас тариф нэмчих юм бол энэ цахилгаан станц цахилгаан дулааны үнэ өсчихнэ. А тийм болохоор суур үнэ өснө гэдэг ингээд. Гэх мэтлэнгээр үндсэндээ бол ерөөсөл бүх үнийг барьж байсан. За экспортын ачаан дээр бас зэсийн баяж бол төмрийн хөд төр жонш одоо тэг нүүрсэн дээр бол бас л одоо үнийг бас барьцсан. Энийгээ дагаад ийм байсан юм байна л. Нэг жоохон жоохоноор нэмэх гээд оролддог тэгэнгүүт нь одоо шудраг өсөлтөө хэрхэн төлөө газар дээрээс нь засгийн газар үнэ нэмж болохгүй. А энд нь одоо бас одоо Хүрлбаатар сайдын ярьдаг одоо тэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо ойлголт нийгэм төрүүлээ түүнээсээ болоод үн нэмж болохгүй юм байна гэсэн тэг хавтгаадаа тийм ойлголттой болсон. Тийм байсан байхыг үгүйсэхгүй. За би бас сайд болчоод энэ бас яг энэ асуудлыг үнцэн. Яагаад тариф нэмж болдог? Яагаад зах зээлийнхээ зарчмаа эдийн засгийн бизнесийнхээ зарчмаар явж болдгоо юм бэ? Үн тариф өсгөё. А гэхдээ мөн одоос Улаанбаатар төмөр замынх, манай яамных юм ярьж байгаа асуудлаа тайлбарлаж байгаа тайлбар ийм л юм ярьдаг бас. А ийм учраас одоо эхний ээлж нь бол ингэхгүй бай. Ядаж тэгвэл одоо тийм үү? Энэ инфляц нөлөөлөхгүй гэж үзэж байгаа бараа бүтээгдэхүүний тээвэрлэлтийн тарифыг нэмье. Экспортын тарифыг нэмье гэдэг асуудлыг хөндсөн ярьсан ингэ шийдэгдсэн. Одоо бол үндсэндээ 20% нүүрс одоо экспортын бараа бүтээгдэхүүний тариф одоо нүүрс жонш төсөөлсөн байжмал төмрийн өдр төр 20% нэмсэн. Түүхэндээ одоо өндөр ингэж нэмж болохгүй, ингэж нэмж өстөөс асуудалтай гэж намайг нэмэх шийдвэр гаргаж байхад бол шүүмжлэлтэй хандаж байсан. А гэтэл яг бодит байдал дээр бол 20 байтхаа 200% нэмэх шаардлагатай байгаа нь бол саяны төмөр зам дагсан одоо авилгал хэл ахуйлт албаар харагдаж байгаа байхгүй. Улаанбаатар төмөр зам тээвэрлэж өгдөг 100 саяар тээвэрлэж өгдөг. А хувийн хвшлийнхэн 100 саяар Улаанбаатар төмөр замаас тээвэрлэх эрхээ олж авчаад цааш нь 500 саяар хувийн хвшлийн одоо нүрсийг тээвэрлэж өгдөг. Тийм болохоор одоо гэдэг экспортын тарифыг одоо өшөө их нэмэх шаардлагатай байна. А цаашлаад мөн одоо эдийн засгийн хөгжлийн хамтаас бид нар ярьж байгаа. А бусад одоо тарифыг нэмье. Ер нь бол энэ зах зээлийнхээ зарчмаар үүдэл ажилламаар байгаа юм. А тэгэхгүй одоо хэтэрхий төр оролцоод хэтэрхий бариад ингээд өсч чаддаг ч үгүй тэлж чаддаг ч үгүй. Одоо өнгөрсөн жилүүд алдагдaltaй ажилласан. Үүнээсээ болоод ингээд төмөр самчтынхаа цалингийн одоо 13 дахь сарын цалин 200 урд нэмдэг тийм уламжлалтай байсан. Өнгөрсөн жил 100% нэмээд одоо 200 чадахгүй нэ гэж суучих. Ийм байдлаар үндсэндээ бол манай зөвхөн Улаанбаатар төмөр замч биш одоо цахилгаан станцууд иймэрхүү байдлаар л үндсэндээ төрийн одоо хэтэрхий оролцооноос олж ингэж байгаа. А тийм болохоор бид нар цаашдаа энэ одоо салбарт бол тийм либерал эдийн засгийн зах зээлийн зарчмаар ажиллах бодлого барих хэрэгтэй. Энд дөр Хүрлбаатар сайд тэг санал нэг байгаа. Яг энэ зохицуултыг бид нар энэ хуулинд оруулж өгсөн байж байгаа. А мөн одоо хэтэрхий монополь байхгүй. Улаанбаатар төмөр зам болон бусад одоо суур бүтцүүд түүн дээр явах хөдлөх бүрэлдэхүүн тээвэрлэгч нарын үн тарифыг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг төмөр замын агентлаг байгуулагдан энэ дээр хяналтаа тавьж бодлого зохицуултыг ойлтуулж ажиллах ийм одоо зохицуултыг энэ хуулийн төсөлд оруулж өгсөн байж.